Тэгээ өнөөдөр болж байгаа арга хэмжээнд бид Toumbo Construction Machinery компани нь Шарын гол компанид TDB лизингийн санхүүжилт дээр EX 1200 загварын тоног төхөөрөмжийг 9 дахь болон 10 дахь экскаваторыг нийлүүлж байгаа. За, 17 оноос хойш манай компани Шарын гол үнэнч харилцагчтайгаа ажиллахад нийтдээ 17 тоног төхөөрөмжийг нийлүүлсэн байгаа. За, өнөөдөр нийлүүлсэн тоног төхөөрөмж нь 120 тонны ажил эйженттэй 7-гийн шанахтай. За, тэгээд Шарын голын хамт олондоо энэ техникийг хүлээлгэж авсан. За, тэгээд TDB лизинг компани санхүүжилтэнд гаргасандаа талархлаа илэрхийлж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Энэ жилийн уул уурхайн үзэсгэлэнгийн 15 дахь удаагийн үзэсгэлэн дээр бид нар эхний санамж бичгээ хийгээд, тэгээд TDB лизингийн 100% санхүүжилт хийгээд, ингээд өнөөдөр ажилд ороход бэлэн байна. Сайхан байна. Тэгээ олон жил хамтарч ажиллаж байгаа Таван богд машинери болон TDB лизингийнхэндээ баярлалаа. Тэгээ манай эрчим хүчний өсөн нэмэгдэж байгаа хэрэглээнд хөрс суултын ажилд энэ экскаватор бол голлох үүрэгтэй ажиллана. Өнөөдрийн бас арга хэмжээн дээр бас нэг чухал одоо онцгой зүйл маань бидний 2017 онд бас хамтарч ажилласан 1200 адилхан техник маань энд ингээд өнөөдөр их засварт орчихсон. 9 жилийн дараа одоо өнөөдөр хүлээлгэж өгч буй шинэ техниктэй маань ингээд зогсож байгааг харахад бол маш их сэтгэл хөдлөж байна. Энэ Hitachi маань техник маань бас хэр их найдвартай техник вэ? Мөн Шарын гол маань уул уурхайн хариуцлагатай компани гэдгийг харуулсан үйл явдал боллоо гэж бодож байна. Тэгээд Шарын гол компанид болон Таван богд Machinery Construction компанид бүгдэнд нь ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе.